Гар өргсөн 198,000 хүний хувьд төрийн албаа хүчтэй хувьд бол хар тарсан зүүж шиг ийм өдрүүд болж байна. Ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө нүч авчралгүй одоо ажиллана гэж тангараг өргсөн цөөхөн хэдэн эрүүл мэндийн салбарын энэ балмад ёс суртахуунгүй хүн ёсны бас энэ үйлдэлээс болж Монгол төрийн нэр сэвтчихэ. Сар тахлын үед бүхэл бүтэн нэг жилийн турш эрүүл мэнд амнасаа золиосж ажилласан мянган мянган төрийн албаа хаагчдын хичээл зүтгэлийг баллуурдаж хайлаа. Өсөрдүүллээ. Их харамсаж байна. Их харамсаж байна. Тэгээд энэ танхимаас ер нь сахилах хариуцлага ёс суртахууны манлайл бол энэ танхимаас эхлэх ёстой. Тэгээд энийг ч гэсэн эхлүүлж гэнэ гэж бодож байгаа шүү. Манай ард түмэн хэлдэг шүү дээ. Ер нь бол хотоодны үйлсгэлэнгээс илүү шударга усны үйлсгэлэн сахилах хариуцлагын үйлсгэлэн хамгийн хүнд хэцүү юм байдгийн байна гэж. Тэнийг л одоо дийлж давж чадахгүй их том төсрэлт боллоо гэж би бодож байна. Тэг хамгийн гол нь би харамсаж байна л да. Сая Монгол төрийн тэргүүн орж ирээд улс төрийн мэдгэл уншиж чуу эсвэл шүүхийн тогтоол уншиж чуу. Би их гайх чинь. Монгол улсын ерөнхий сайд нь өнөөдөр ажиллаж байгаа ерөнхий сайд нь өнөөдөр ажиллаж байгаа хууль зүйн сайд нь өч хөтрийн энэ нийгмийг эмх замбраагүй болох явдалд төрийн институтийн зүгээс оролцсон гэдэг ийм хариуцлагатай мэдээллийг хийж байна шүү дээ. Нотлогоотой, баталгаатай. Би бол Монгол ялаагүй юм байна гэж ойлгож байна. Монгол ялагдсан юм байна гэж ойлгож байна. Ер нь бол манай монголчууд бол нөгөө чон борооноор гэж ярьдаг. Нөгөө зуднаар чон садна гэж ярьдаг. Бусдын зовлон ашиг хонзоо болгосон, ашиг хонзоо болгож байгаа хүмүүсийг бид нар монголчууд бид нар үзэн яддаг. Ийм нөхцөл байдал би үүсч бол бас их айж шүү. Их болгоомжилж байна. Бас үнэхээр ингээд энэ монгол төрийн доктортой байдал, аюулгүй байдал, хөгжил дэвшлийн баталгаа бол үнэхээр бүрэн хэмжээгээр бас хийгдэж чадаагүй юм байна гэж би хэмзгэлж байна. Бид нар үндсэн хуулиндаа өөрчлөлт хийгээд бэхэн татааг байгаа шүү. Шүүхийг бид нар видасан хараатус шударга энэ шүүхийн хуулийг батлаад явууллаа. Дахиад хориг тавиад буцааж байна. Авиргалтаа тэмцэх газрыг бид нар одоо хин нэгэн хонглын эзний төлхөөрт байд төлхөрийн гарт байдаг энэ дохио зангаараар ажилуулдаг энийн засыг залруулъя гэлээ дахиад хориг тавиад буцааж байна. Хоёр хамгийн шөнийг үнэ. Тийм учраас ер нь энэ шударга ёсны төлөөх тэмцэл үргэлжлэнэ гэж манай ерөнхий сайд хэлсэн. Энийгээ үргэлжлүүлэх хэрэгтэй юм байна. Бүр эрчимжүүлэх хэрэгтэй юм байна гэж би ойлгож байна. Тэгээд ч өнөөдөр улс төрийн энэ манлайлал үзүүлээд зөвхөн шударга ёсны биш ёс суртахууны манлайлал үзүүлж өөрөөсөө золиос болж явж байна шүү дээ. Энэ тэмцэл бол энэ танхимаас биш ер нь энэ танхим дөр нь байн үргэлждэх хэрэгтэй юм байна шүү. Гэж харж байна. Ойлгож байна. Мэдэрч байна. Ийм имзэг байна шүү дээ бидний одоо энэ тусгаар тогтлолч байна. Энэ аюулгүй байдал чинь. Тэгэхээр бид нэр өшөө илүү одоо ингээд энэ шударга ёсны тэмцэл шүүхийн хараатус байдал, авиргалтаа тэмцэх газрын хууль, прокурорын хууль нэг мөсөн тэр хонглыг нураах гэж байгаа бол нураасан шиг нураах ёстой юм байна. Хонгол нураагүй байгаа юм биш.